боловсрол дээр үргэлжлүүлж байна. Улаанбаатарын төвжирэлтэй холбоотой асуудал бас маш хүнд байгаа. Мэдээж энэ дээр нэлээд тооцоо судалгаатай ажлууд хийгдэж байгаа хаа гэж харж байна. Тэгэхээр нийслэл гот дээр төвжирэлтэй холбоотой асуудал дээр нийтдээ 420 тэрбум төгрөг батлагдсан. Одоо ахаад 100 сая доллар. Тэгэхээр энэ одоо хөрөнгө оруулалтаар хэдийн хэмжээний зам талбай өргөтгөх шинээр барих ажлууд тусгагдж байгаа юм бэ? Ингэснээрээ нэвтрэлтийн хурд ямар хэмжээгээр нэмэгдэх юм бэ гэдэг асуулт сууя. Хоёрдугаарт нь та бүхний танилцуулсан төсөл дээр энэ төгжрэлтэй холбоотой асуудалд нөлөөлж байгаа хүчин зүйлүүд дотор хүн амын механик хөсөлт нэлээд өндөр байсан. Тэгэхээр би энэ хүн амын механик хөсөлт өндөр байгаа учир шалтгааныг тодорхой олох хэрэгтэй гэж харж байгаа. Мэдээж тодорхойлж гаргаж ирсэн баг. Энэ дотор бол ажлын байрны хүрэлцээ муу, за амьдралын ахуйга одоос жоохон дээшлүүлчих гэсэн ийм зорилготой хүмүүс өдөр унтахаас орж ирж байгаа. Тэгэхээр энэ урт хугацаатай бага хүүтэй зээлээр бид нэр зам харгуу байрт нэг судалгааны ажил хийж нэг автобусны буудал барьж байгаасаа илүүтэй хөдөө орон нутагт үйлдвэрлүүд байгуулах ажлын байр бий болох тал дээр хөрөнгө оруулалт хийж болохгүй мó. Энэ сангийн сайдд илүү хамааралтай байх гэж харж байгаа. Мэдээж энэ механик хөсөлт их байна гэдэг бол төгжрэлд бол маш том хувийн нэмэрийг оруулаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтыг бид нар ингэж одоо хийж болохгүй мó гэдэгт хариулт авъя. Ер нь бол хөрөнгөгөөр их олон аж зохион байгуулалтын ажлууд байгаа. Дорож одоо Улаанбаатар хот төр судалгаан дээр үндэслээл Улаанбаатар хотод ирж байгаа учир шалтгааныг тодорхой болгоод түүнлүүч гэсэн олон ажлуудыг зохион байгуулалтын шин чанартай ажлууд хийх боломж олцсоо байгаа гэж харж байна. Хөдөө орон нутагт үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийг татварын бодлогоор урамшуулж дэмждэг байх. Ажлын байр бүтээн байгуулалтуудыг олноор бий болгох. Замун хотын дүрмтэй болох бүсийн нэмэгдэл буюу хөдөө орон нутагт ажиллаж байгаа хүмүүсийн нэмэгдлийг одоо тооцдог болох гэд энэ олон аргачлалуудыг ер нь бас хийхэд төлөвлөж байгаа зүйл байгаа мó. Өнөөдөр жишээлбэл ингээд хөдөө хот дотор явж хагаад ачаа тээврийн машинууд бас тодорхой явууг эзэлж байгаа. Энэ ачаа тээврийн машиныг шөнийн цагуудаар нэвтрүүлэх боломж олцоо байдгүй мó гэл. Ийм цохон байгуулалтын шин чанартай олон ажлуудыг нийслэл маань авч хэрэгжүүлэх бас боломж олцоо байгаа гэж харж байгаа юм аа. Тэгэхээр юун дээр одоо ямар төлөвлөлтүүд хийгдээд байгаа юм? Цаашлаад одоо бас ямар арга хэмжээ авахар байгаа юм? Дээх нь одоо хотын даргатай уулзч байхад бол хөдөө орон нутгаараа бид дэмжин хөдөө орон нутгаа бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд за аж ахуйн нэгжүүдийг тийш шилжүүлэх татварын бодлогоор дэмжих асуудлууд дээр онцгой анхаарна гэсэн. Энэ ажлууд маань ямар шатндаа явж байгаа юм бэ? Энэ тал дээр одоо ямар арга хэмжээ авах вэ гэдэгт хариулт авмаар байна. Яг энэ яриагаараа бол энэ 100 сая долларыг хөдөө орон нутг руу тэр ажлын байр нэмэгдүүлэх бүтээн байгуулалтын ажил хийх тал дээр одоо шилжүүлэх нь илүү зохистой болох гэж харж байгаа шүү гэдэг бас давхар илья. За баярлалаа. За ажлын хэсэг 84 86 ёо. Зүгээр болж байгаа баярлалаа. 84 дугаар микрофон. За батлууд гишүүний асуултанд хариулъя. За нэгдүгürt нь энэ авцамын өргөтгөх шинжилгээний ажил дээр нэвтрэлтийн чадварын талаар асуулаа. За ер нь бол одоогор нэг хоёр игний зам дээр цагт 60,000 машины нэвтрэлтийн үндсэн тооцоотой явж байна. За энэ одоо бид 6 игнитэй нэг талдаа 3 ингээд явган үний замтай ингээд явах юм бол нийтдээ цагт 80,000 машины нэвтрэлтийн чадвар бол нэмэгдэнэ. За нөгөө төгөр одоо нарны зам дээр бол яг оргил ачааллын үед 80,000 машин явж байгаа. За энэ цогцолтын хүрээнд бол одоогийн даац бол хөтлөх үнэхээр хэтэрсэн байгаа. Тийм болохоор цогцолтын хүрээнд бол энэ бол үндсэндээ бол нэг 80-100,000 машиныг татах болцоотой ийм зам нэвтрэлтийн чадвар нэмэгдэнэ. За зорчилтын судалгаагаар бол энэ нарны зам бол бүх захуудыг хамарсан байдаг нэлээд ачаалл ихтэй. Зорчилтын хөдөлгөөнийг зайлшгүй шилжилтийг зохицуулах шаардлагатай байгаа юм байна. За хоёрдугаар нь та түрүү хотын механик шилжилтийн асуудал ярьж байгаа. За аймагуудад ирж байгаа энэ талаар манай
Монгол Ардын намын 30 дугаар их хурлаас гарсан шин сэргэлтийн 6 бодлогын хүрээнд хөдөөгийн хөгжлийн шинтглийн асуудал эргэж байгаа. За энэ дээр бол үндсэндээ 5 цог царах хэмжээ хийхээр тусгасан. За энэ дээр бол хөдөөгийн орон нутгийн бизнесийг дэмжих, хөдөө орон нутгаас шилжин иргэслийн байршлын талаарх, мөн хөдөө аж ахуйн чиглэлийн шин бизнес эрхлэгчдийг дэмжих бодлогын хүрээнд томоохон 16 хуулиудын шинжилгээний асуудал эргэж байгаа. Маргааш засгийн газрын ээлжид бас суралдаанаар оруулна. За нийт Улаанбаатар хотод дээр хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийг хадгалах, авто замын түгжрэлийг бууруулах, төвлөрлөгийг сааруулах үндэсний хорооны нарийн бичгийн дагаар ахлуулсан дэд ажлын хэсэг ажиллаж байна. Маргааш энэ үндэсний ажлын хэсэг дээр танилцуулга хийгээд татварын хөнгөлөлт, нийгмийн даатгалын хөнгөлөлт, хөнгөлөлттэй зээл болон ипотекийн зээлд хамруулах чиглэлээр үндсэн багц 7 асуудлыг танилцуулахаар засгийн газарт оруулж байна. За энэ асуудал үндсэндээ улсын хурлаар энэ намрын чуулганаар орно гэж төлөвлөж байгаа. За адил. За одоо одонгийн цогт гэрэл гэж асууна.